JCI Монгол Эргүүлчлэлтийн 25 жил. JCI байгууллагын тунхаг итгэл үнэмшил хүний амьдралыг утга учир зоригтой болгоно гэдэгт, аханд үсэм барилдлага улс үндэстний хилийг даван гарна гэдэгт, эргчлөөд хүмүүс эдийн засгийн шударга ёсыг тогтооно гэдэгт, хувь хүнээр бус хуулиар зохицуулагддаг засаг төртэй байна гэдэгт, энэ ертөнцийн эрхэм баялаг хүний мөн чанарт оршин гэдэгт, хүн төрөлхтний төлөө зүтгэх нь амьдралын хамгийн чухал үйлс мөн гэдэгт бид итгэдэг. 90 оны ихээр автомашин гэдэг бол том хөрөнгө байлаа шүү дээ. Өнөөдөр яг баг хүн болгох машинтай болсон ба. Наад төв хүчээр ярахаас өмнө арай жоохон өршөө жоохон дэлгэрэнгүй ярьдаг юм уу та? За за окей. Сангийн сайд нь бол таар орсон. Бид нэр 2007 онд Анталиад дэлхийн World Congress-д оролцож байхад тухайн үед Японы гадаад явдлын яамны сайд хийжсэн Тара Асагаа одоо ерөнхий сангийн сайд буюу ерөнхий сайдын орлогч хийж байгаа. Тара Асагаа ирсэн. Тара Асагаа гэж хүн бол одоо Японы JCI-гийн ерөнхийлөгч байсан. Японы JCI-гийн зөвлөх, дэлхийн JCI-гийн зөвлөх. Ер нь бол одоо JCI-д насаараа одоо элэгтэй ингэж ажиллаж байгаа хүн. Тэгээ энэ хүн тэр World Congress дээр ирээд бидэнтэй уулзах цавшаан тохиолдсон. Тэгээ тэр уулзалтаар бид нэр одоо Монголоос ирсэн гэдгээ яриад ингээд суцгааж яасан. Тэгэхэд тараасоо танай Монголын одоо анхны ерөнхийлөгч чинь анх дэлхийн JCI-гийн чуулганд явахдаа өөрийнхөө автомашиныг унжаасан машинаа зарчхад за тийм ээ машинаа зарсан мөнгөөрөө зардлаа хийгээд ингээд дэлхийн чуулганд оролцох гээд анх удаа Монгол төлөөд ирж байсан гэдэг юм түүхийг ярьжсэн тийм. Тэгэхээр бол манай JCI-г үүсгэн байгуулсан гасан буюу ерөнхийлөгч маань бол үнэхээр итгэл үнэмшил нь тийм ээ өнөөдөр энэ 25 жилийн хөгжлийг тэгж харж чадсан залуучуудынхаа төлөө гэсэн энэ байгууллагыг бий болгохын төлөө тухайн үед тэр өөрийнхөө автомашиныг унжаасан машинаа зараад тэр хуралд Монгол улс гэж очиод Монголын JCI гэж төлөөлж очиод ингээд оролцож исэн гэдэг бол үнэхээр бахархалтай түүх. Ер нь нийгэм залуучуудыг нэгтгэх, мандалайлах ийм байгууллага шаардлагатай гэдгийг би анх 1991 онд JCI байгууллагын олон улсын уралд Нью-Йоркт нүүгийн танхимд оролцож энэ байгууллага бол үнэхээр одоо бидний байгуулах гэж байгаа нийгэмд энэ шаардлагатай байгуулах юм аа. Яагаад гэвэл энэ нь бол эрхчлөө эрхэмсэн арчилсан ийм ямар нэгэн нам, ямар нэгэн шашин энэ бүгдээс тусгаарлагдсан ийм залуучуудын байгуулах учраас Монголд байгуулах нь зөв юм аа гэж санаа шулууд чинь залуучуудынхаа байгуулгыг Монголд байгуулж ирсэн юм аа. Гэхдээ яг хуу тэр чинь хаашаа Майами руу явлуу да. Нэг хоёр Дон Кихот шиг юм өндөр нэг том жижиг хоёр юм явж ирсэн юм даа. Тэгэл тэнд очиход нэг зөвлөгөө олон улсын тэр хуралд оролцоод тэгэл ирсэн. Тэгэл анхны энэ байгууллагыг байгуулах ажлыг тавьсан. Энэ байгууллага бол бас манай залуучуудыг гадаад ертөнцтэй холбох за эрүүл мэндийн байгууллагыг ялангуяа гадаад энэ хөгжилтэй орны эрүүл мэндийн байгууллагуудтай холбох ийм гүүр нь болж өгсөн болов уу гэж бодож байна. Тэр 25 жилийн өнгөрцөн байна. Олон юм мартагдсан. Тод үзсэн зүйлүүд түүний нэг нь JCI-д хэрхэн холбогдсон гэдэг маш тод байна. 90 оны хувьсгалаар бий болсон Монголын олтууд нэг энэ дэлхийн нэг хэсэг болсон байхгүй. Тэг яг энэ 25 жил чинь JCI-гийн 25 жил гэдэг чинь шинэ Монголын 25 жил. JCI амар халуун гэдэг юм дэ ч бас. За хоёрд ярилсан уралгүй шүү дээ. Тэр тусмаа юм кино мөн гэрэл мэл ас юм байна. За яг хөө тэгээд одоо энэ жил 25 жил нас үржээ. Би 50 жилээр нь харж байна. 75-аар харж байна, 100 жилээр харж байна. Тэгээ цааш нь 3 цаг тавья л да. Тэгээ JCI бол өөрөө фитнес гэж бид нар хэлдэг. JCI байгууллага зүгээр гişүүн болоод ажиллахгүй, сэтгэл гарахгүй, цаг гарахгүй явах юм бол ямар ч байгууллага ялгаагүй тэр ямар ч үр дүнгүй л дээ. Тэгээ би хувьтай бол фитнесэр бол маш сайн хичээлсэн гэж боддог. JCI байгууллага бол миний бодлоор залуучуудын хамтын үйл ажиллагаа, хүмүүс яаж хамтарч зөвхөн өөрийнхөө төлөө биш, өрөөлийн төлөө
юу хийж болох вэ гэдгийг харуулдаг юм л байгууллага гэж би зөв хардаг. JCI байгуулагдаад Монголын байгууллагад болсны дараахан Осака JCI-гийн хэдэн төлөөлөгчд Монголд ирээ ах нөгөө хүлээж авна гэдэг. За ерэн ирээд юу танилцуулсан хөр надтай уулзаа. За ерөнхийдөө бид нэр ийм Ten Outstanding Young Person ийм Japan JCI зохион байгуулж байгаа маа. Тэгэхээр Монголоос нэг хүн нэр дэвшүүлээч. Бид нэр шалгуурын шалгаад дээр боломжтой бол. Тэгэхээр 22 он гэдэг маань яг арчлалын дараа манай Санжаа сүрэнгийн зэрэг бол үнэхээр арчлалын маань ганц өрөө усан залуу байсан. Тэгэхээр бид нар зоригоо дэвшүүлээ гэдэг бүх нөгөө CV юуг нь явуулаад яваад энэ хүн болж байна. Ягаад гэвэл манай зориг ахас 20 оны ихэр JCI-г самд үүсгэн байгуулцаад галсан буян жаргал сайхан нартаа үүсгэн байгуулцаад өөрө тэргуун дэд ерөнхийлөгчээр нь анх сонгогдож ажилласан байлээ. Тэгээд тэр дотроо TOEIC буюу 10 Outstanding Persons of the Year гэд тэр жилийн JCI гэдэг дэлхийн томоохон байгууллага том сүлжээ байгаа шүү дээ. Тэр сүлжээний дотроос бас дэлхийн хамгийн шилдэг 10 залуучуудыг сонгож чадварлуулдаг анх бас зориг ах маань энэ шагналыг Монголоос хүртээд дэлхийн тэр 10 шилдэг онцгой залуучуудын нэгээр болоод тэг Японы Осака хотод тэр хөтөлбөрт нь анх тэр 10 залуу өрөгдөж оролцоод тэр нь бол Осакийн JCI бас зохион байгуулсан юм билээ. Тэгээд зөвхөн Осака гэлтгүй Японы бас бусад өөр газруудаар ч гэсэн явж Монголын арчлал, Монголын одоо хөгжлийн энэ шилжилтийн талаар лекц уншсан гэж би сонссон. Тэгээд сэтгэв өгөөд тэр чинь Японы бүх мужуудаар нөгөө 10 залууч очиж англ дээр лекц тавьсан байхгүй. Тэгээд тэрийг нь бас бид нэр бэлдэж өгөөд тэгээ зориг ирээд гэжсэн. Тэр үед бол зориг маань бас англиар тийм бүр сайн байгаагүй бүр яг тэгээд ирчээ. За та нарынхаа өвчтөнд би баг англи хэлтэй олцоод ирлээ. Зөндөө англиар лекц тавьж байгаад ирлээ гэдэг гэж ярьж байсан. А энд бол хин нөлөөсөх хөлтэй яг энэ JCI шиг ийм дэлхийн одоо тийм ээ жинхэнэ бүрэлдэхүүнээс бас дэлхийг Монголд авчирсан, Монголыг дэлхийд гаргасан ийм байгууллагууд маш чухал үүрэгтэй. Тэгэхээр JCI бол маш том үүрэг ногдож байна, маш том ирээдүй байна гэж хэлнэ. Зөвхөн манай JCI-гийн гишүүн гэхэд 96 оны сонгуулиар 8 гишүүн сонгож ийлээ. 1995 он шиг санаж байна. Би галсан буян ерөнхийлөгчтэй санаандгүй гудамжинд явж байгаа таарлцсан. Тэгээд ийм JCI гэдэг олон улсын байгууллагын салбар байгууллагыг одоо найз нь Монголд байгуулсан байгаа. Тэгээд энд гишүүнээр элсэж ороорой. Манай үйл ажиллагаа одоо эхлээд нэг 2-3 жил болж байна. Энд итгэвчтэй оролцооч гэж намайг өрсөн. JCI гэж байгуулахаас дэлхийн дэд ерөнхийлөгч ирсэн. Тэр одоо маш том лекц, семинар зохион байгуулна, уулзалтуудын тэрэн дээр орчуулга хийж өгөөж 3 өдөр ажиллаж. Тэгээ оцсон чинь дэлхийн 1995 оны дэд ерөнхийлөгч Жорж Ланг гэх хүн байсан. Тэгээ тэр хүнийг дагаад явсан чинь маш сонирхолтой юм яриадсан. Залуучуудыг хөгжүүлэн, залуучуудад боломж олгоно гэж яриад би чинь зүгээр оюутан байсан болохоор бас ингээд том гол санааг нь ойлгохгүй. Тэгээ ном, лом гэж нэг юм яриад ах, аваз гэх юм яриад ах. Тэгээ энэ чи яаж орчуулах гэхээр тэд нар за яах вэ? Бид нар учрыг нь ойлгож байгаа. Чи ямар ч хэлсэн орчуулаад дэ. Энэ хүний үгийг сайн сонсож авах хэрэгтэй. 95 оны ерөнхийлөгч Нацгаа ах намайг өөрийнхөө нарийн бичгийн даргаар болгоод бид нар хамт ажиллаж эхэлсэн ба. Нийтэд зарлаад ийм байгууллага байна. Цуглуулыг хэлтэл бол тийм болцоо байгаагүй. Зөвхөн найз нөхөд таньдаг хүмүүстэй хэлээд ийм байгуулга байна гэдэг тийм сайн дурын үндсэн дээр тэр үеийн одоо сэхэтэн боломжтой залуучууд тэр байтга гадаад харилцааны янас гэсэн илжсэн юм. Бид нар одоо бид нартай харилцах үед чинь олон оронд ажиллаж үзсэн хэл мэдлэгээр илүү олон улсын байгууллагад ажилладаг. Тэр байтга сайд нар илжсэн. Одоо энэ их уралд байгаа гишүүд бид нар бол бүгд хэрэгжилсэн л дээ. JCI Монгол анх манай галсан буян Японоос JCI гэдэг залуучууд очиж яхад Дисника гэд хуучнаар бол Орсын шинжлэх ухаан мэдээллийн төв Эрдсенка гэж үсэн. Дисника гэдэг нэртэй байсан. Тэнд одоо миний санджаагаар нэг луп биш юм аа. Тэнд хэдэн залуучууд Японод ирсэн уулзаа танилцгаа. Тэгээ би ч одоо микро төссөн төрсөн болохтой манай гэрийн хажуудлах. Тэгээд нэг анх очиж уулзаж ирсэн. Тэгээд байж байхад ер нь санаа авах юм байна. Энэ залуучуудаас сурах юм байна гэж бодоод
сонирхож эхэлсэн. 92 онд би залуучдын холбоонд ажиллаж байсан. Бидний юм залуучдын байгууллага байгуулж байгаа бас хурал цуглаан их дэмжлэг хэрэгтэй байна. Өрөө тасалгаа хэрэгтэй байна гэж анх ирж уулзаад тэрнээс хойш бид нар энэ байгууллагын үйл ажиллагаатай танилцаад дараа нь бас нацгаа надтай уулзсан. Миний өмнөх хэрэглэгч шүү дээ. Глазго явахдаа тэгээд жи сай байгууллагатай ингээд өөрсдийнхөө найз нөхдөд дамжиж холбогдсон. Үзгэнэ. Өтгөө гэж одоо энэ дээр зүг бас ингээд тодтогч тэгээд яхав. Би аа тийм нөгөө Японы JC-тэй уулзаад болох гэжсэн. Тэгсэн чинь илбэт гэсэн аахгүй юу? Очи тэр ажилд уулзсан би орчих гэв. Тэг Японоч аа протокол юм шүү дээ. Ингээд бүгд нэг заацсан. Одоо за ингээд энэ ширээ байна. Энэ Японы ерөнхийлөгч EVP одоо хин юм байдгийг. Танатлаас энэ ингээд нэрээ өгсөн. Өөр хүн орж болохгүй. Тийм шүү дээ. Тэгэл тэд ихлэ тэр тэдэг үг хэлээд дуусаад ингээд яг л тийм протоколор л явдаг шүү дээ. Яг тэгсэн чинь илбэ би орчих намайг манай бас ерөнхийсэд байсан байсан. Ерөнхийсэд байсан шүү дээ. Гэт тэгэхээр би яаж өгөө гэж хэлгийн тэр том үрийн чинь тэгээд л чинь би за тэгээ илгээ дараа ор. За тадаа орч орё гэл. Тэгээд орчих юм чиг дорн өмсөл. Тэгэл орсон. Би орсон чи за ингээд ерөнхийлэгч одоо би ингээд төрүүлээ гар барих хэцүү. Илбэгээ төрүүлээ гар барих хэцүү. Протоколоор бол тэдний ерөнхийл би төрүүлж гар барих хэрэгтэй тий. А битээр ингээд зэнтэй уралдаж нөгөө том хүн чинь төрүүлж гар бариулмаар байдаг. Гэтэ айгүй гоё басна л да. Тэгээд Японч бас ихлэ шокнд орсон. А энэ бол одоо энэ ерөнхий сайд нь байсан энэ JC-г мэддэг юм байна. Энд ачаал богдол өгч байгаа JC-г яг хүн тэтгэдэг юм байна. Ажлын дэмждэг юм байна. Тийм ойлголт өрхөр واخгүй. Тэгээд уулзалт айгүй гоё басан шүү дээ ер нь. А яг үндэ бол тухайн ерөнхийлөгч тухайн жилдээ амжилттай үр бүтээлтэй ажиллахын тулд бол урд онуудын ерөнхийлөгчтэй яаж ажиллах нь маш их чухал байдаг юм чи бол. За миний хувьд бол очир хувийн ерөнхийлөгч, за зоригч ерөнхийлөгчтэй бол маш их дотн ажилласан бид нар. Маш их дэмжиж ажилласан. Тэвч утгаараа 2004 онд бол маш олон JC-ийн залуучуудаас дэмжлэг авсан л да энэ чи бол. Орчин үеийн төвшөнд бусд гадар JC ямар хөө байв? Манайх ямар төвшөнд байна? Манад юу садуулаад байна гэдэг бол их нүдэнд бол их ойлгомжтой харагдсан. Сэргэлийн ерөнхийлөгч, зориг ерөнхийлөгч бид нарыг за та нар өөртөө санаачил гаргаад салбар байгуулах хүсэлтэй залуучууд байх юм бол нэгдээд тусдаа гар гэсэн. Тэгээд тэр үед нь хулан бит хоёр их гоё. Хоёулаа хавсрын гэдэг овогтой. Тэгээд хоёулаа хөрш байранд амьдардаг байсан учраас автомат танилцсан. Аягүй сайхан найзууд болсон байсан. А инх төрийг болохоор би бүр 1996 оноос хойш мэдчихсэн. Инх төр маань өөрөө жишээ Монголын уухан гишүүдийн нэг байсан. Тэгээд бид гурвын ер нь хамт байгуулчих уу гэж заатыг хийгээд. Тэгээ ямар нэр өгөх үү гэсэн чинь гурвуула бодчихагаад их хүрээ гэж нэр өгье. JCI Монголын гишүүдийн тоог тэлэх. JCI-гийн боломжуудыг олон хүрээлттэй залуучуудад хүргэе. А өөрсдөхөө найз нөхрөлийн хүрээгээ тэлье гэдэг зорилгоор юм байгуулсан. Тэгээ тухайн үедээ бид нар чаднаа, энийг хийж чадна гэхэлгээд бид нар зүгээр л суцгаж байсан. Тэгээл 3-3-аа 5-3 чадхуу, 5-3 чадхуу, 5-3 чадхуу. А миний ойрхон сүрэн чимэг төшин баяр 2000-аас сууж ирсэн байна. Тэгээ бид 3-ыг чадах хэрэг нь чадлгүй яах вэ гээл. Тэгэл энэ лөө зөргөлж ороод 10 сард анхныхаа одоо Монголын JC-ийн төвхөн чинь дөрөвдөх нь байна уу манайх чинь тийм ээ. Салбар байгуулах централ Улаанбаатар централ хэмээх салбар байгуулагыг 26 оны бүрэлдэхүүнтэй байгуулж байлаа. Манай тэгээд капитал номыг бол манай болд ерөнхийлөгч, наран цэгийн ерөнхийлөгч бид 3 байгуулж яасан. Анх 1998 оны үед баха од жаргал одон төвийн гишүүд нар анх одоо энэ JC гэж байгуулга юм байгуулга байдаг чи хурж ирж оролцооч гэж хэлжсэн боловч би бас бүрэн гүйцэд юунд байгуулгын ямар очиртай гэдгийг ойлгоогүй тэгээд оролцож амжихгүй явсараад 2003 онд анх ерөнхийлөгчийн академи болж явах үед 2003 оны ерөнхийлөгчийн академийн яг ирж оролцооч гэдэг тийм барилга найз төгтөөс юм ирсэн. Тэг тухайн үеэсээ байгуулагд итэхтэй гишүүн байсан манай Эрдэнэ болон бусад хүмүүс. Тэгээд 2003 оны намраас өрнүүлж JC гэдэг байгуулагд анх одоо элсэж ороод тухайн байгуулгын одоо эхний нэг жил бол үннийг хэлэхэд бол одоо гүцэд сайн учраа нь олоогүй яг юу хийдэг байгуулаг яах учиртай тийм. Тэгээд 2004 оноос бол ер нь бол үйл ажиллагаанд маш их төвтэй оролцсон. 2004 онд JC
Улаанбаатар централ гэж байгуулсан дэд ерөнхийлөгч болж нөгөө өөр дээрээ үүрэг хариуцлага эрхлэлээр улам гүнзгий ухамсарлаж ингэж анх Жисеэтэй танилцсаж үйл ажиллагаанд нэвтрүүлж оролцож гисэн. Хэрвээ хүний насаар бодох юм бол 25 нас гэдэг бол маш цэл залуу итэр маш сайхан нас тийм ээ. Тэгэхээр энэ цэл залуу насны би бол яг нэг хүүхэд байгаа тийм наснд нь гишүүн болж энэ байгууллагатай холбогдож хувьцааг олж исэн гэж хэлж болно. Сонирхож эхэлсэн он жил бол 1999 2000 оны үе. Тэр үед би үйлдвэр худалдааны говь хувьцаат компанид ажиллаж байсан. Манай анд нөхдүүд бас JC-ийн гишүүн энэ байгууллагыг үдирдэж энэ байгууллагын идэвхтэй гишүүнээр ажиллаж байсан үед те. Дандаа компани захирлууд эсвэл юу байсан баггүй. Ерөнхийлөгч эсвэл захирал гэсэн албан тушаалтай хүмүүс. Тэгээ их гайхсан л да тэр үед. Энд чи одоо дандаа ерөнхийлөгч суулцсан ямар байгуулга вэ те. Эсвэл дандаа захирлууд байдаг те. Энэ ер нь захирлуудын байгууллага гэж бас нэлхэд байдсан болоо гэдэг агуулдаг тэр буруу ташаа ойлголтой. За нэг хэсэг бол одоо JC-ийн байгууллагад бүр маш идэвхтэй ажилладаг байсан. Тэгээд би чи ер нь өөрөө миний одоо тэр натурч тийм хүн ер нь ингээл бүхэл ажлуудыг хамаал бүх арга хэмжээг зохион байгуулаад тэгээд манай ирчүүд одоо чи ерөөсөө ерөнхийлөгч болоо гэдэг бид л би болоогүй болоогүй гэл үгүй чи бол гэдэг тэгэл үгүй би одоо энэ жил жирэмсэн чадахгүй гэл хоош нь тавиалдаг 3 4 жил тэгэл хоош нь тавьцсан. Энэ бол яг би нэг одоо болохоос татгалцсандаа биш өөрийгөө одоо бас ерөнхийлөгч хийх одоо хэмжээнд арай хүрээгүй байна арай суралцаагүй байна гэж бас өөрөө өөртөө гэж дүгнжээснийх. Тэгээд 2001 онд одоо өшөө хоош нь тавих одоо боломжгүй болсон. Манай эрчүүд бол энийг байнга л одоо уулц холгонд л хоорондоо хөгжилтэж бас ярддаг. 1997 онд нэг Осака Кёто хоёр хотын донд байдаг нэг жижиг хоттой Фукуяма гэдэг. Тэр хотын JCI-ийн ерөнхийлөгч минь найз байсан. Одоо миний хөөрэх гэх юм. Тэгээд намайг Японд байхад очиж байхад манай ингээд л дагуулалж JCI арга хэмжээнд оролцуулалал ер нь JCI гэдэг байгууллага тухай үзүүлэл. Тэгээд би тэндээс бодож байхдаа энэ Монгол заавал байх хэрэгтэй байгуулга юм байна гэж бодож байсан л та. Дараа нь 2000-ад оны ихэнх үед одоо Чингис хаан эрэг компани захирал очир үеиг хатаа танилцаад нэг удаа ингээм юм ярьж суужаад JCI-ийн тухай манай тайлбарлаж ярьсан. Ер нь JCI гэж юм байгуулах Монгол ер нь байгуулагдах хэрэгтэй юм байна. Хэдүүлээ хамтраад байгуулвал яашаа та энэ дээр бас ингээд санаачлах гаргаач чи дэргээд ярихгүй юу? Гэсэн ч очирах Төрмнээ наад JCI гэдэг байгууллага чинь үндэсний хэрэглэгч нь би юм аа. Монгол алидийн байдаг шүү дээ. Чи одоо орох хэрэгтэй байна гэдэг. Тэгж намайг JCI дагуулж орж исэн да. Би бол энийг бол амьдралын ухаарлтай хэлмэрх ухаарл. Хүн болгонд амьдралын ухаарл ирдэг. Амьдрал гэж юу юм? Ямар зоригтой юм? А ихэнх хүмүүсд бол амьдралын сүлийн мөчөнд ирдэг. А JCI байгууллага бол залуучуудыг залуу байхад нь энэ ухаарлыг өгдөг. Аа, айгуу гоё явж ирсэн баг. Гэхдээ утаа ороод ирлээ. JCI-д илссэн нь бол ер нь аливаа JCI байгууллагад аль пашж исэн хэн бүхний хувьд бол тийм сайхан учрал золтой явдал гэж боддог. 2003 онд JCI Монгол байгууллага яг одоо шинэ гурван салбар байгууллага байгуулагдаад дараагийн шин шатндаа гарч явах яг тэр цаг үед удирдлагын академид Баатар Бэлэг одоо Амар Баясгалан капиталын инх болд за ингээ манай бонд бид бүгд нэг ангилж таарсан. Тэгээд бондоос JCI гэж ийм байгуулга байдаг юм аа. Энэ байгуулгын нэг сургалтанд очиоч гэж. За тэгээд тэр сургалтанд очисноос хойш JCI гэдэг байгууллагатай бат гагнагдаад тэгээд одоо 3 оноос хойш явсан гэдэг чинь бол үндсэндээ 8 дахь жил дээр гишүүн болсон 8 дахь жил дээр үндэсний ерөнхийлөгч албыг хаших ийм сайхан завшаа хөвдөхөөсөн байна. Завсаргүй өдр шөнөгүй итгэвтэй гишүүн байсан даа. Айгуу таалагдсан. Алхасгүй бүх юмд л явдагсан. Ингээд гişүүн болчихсон. Тэгээ ороод их таалагдаад яг нэг өгсөж исэн юмда очиж гоцоо. Тэгээ бүр итгэвтэй. Тэгээ нэг мэдсэн чинь 10 жилийн дараа 2003 онд үндэсний эрхлэгч нь болцсон жоохс гэдэг. Тэгээ одоо сенатор болцсон явж байна.
Тэгээ одоо энэ 25 жилийн түүхийн талаас идэв үн ерөөхдөө суулцсан да. Баяртай л шүү дээ. 25 жилд бол Монголын жишээгээс тийм ээ. Монгол улсын ирээдүг цаашаа одоо хэдэн 10 жилээр нь авч явах энэ олон лидерүүд төрөн гарна гэж бас найдаж байгаа. Мөн жишээ төгсний дараа амжилттай улс төрчид амжилттай бизнесүүдийг бий болох үнс нь бол яхаар гүйжээсэд байгаа. Одоо 25 жилийнхаа хөгжлийн явцад нийгэмд ямар эрэг нөлөө үзүүлсэн бэ гэж эргээд харах юм бол их олон өдөртөгчдийг бэлтгэж гаргасан байна. Өнөөдөр улс төрт амжилттай явж байгаа. Бизнесийн салбарт, нийгмийн салбарт амжилттай явж байгаа. Тэр өдөртөгчдийг JCI Монгол байгуулга их эрэг хандлагатайгаар эрэг өөрчлөлтийн төлөө гэсэн том хүсэл тэмүүлэлтэйгээр бэлтгэж нийгэмдээ билэг болгож барьсан байна. Манлайлах, авч явах, хариуцлагатай ийм иргэн болохын төлөө өөрсдөө явж гэнэ гэдэг бол бас улс орныхаа өмнөөрх өмч гэсэн хүлээсэн үүргээ хинээс ч одоо шаардахгүйгээр, шахахгүйгээр заавал одоо дээш юм уу, дээр одоо төр засаг гэхгүйгээр ингээд аваа явж байгаа нь бол улс орныг цааш та авч явах хамгийн том хүч бий болоход маш их хөв нэмрээ оруулдаг гэж би боддог. Би маш баяртай байд юм аа. Зүгээр хөвцөний төргөрчих юм уу, эсвэл одоо юу анзаарчих юм уу энэ байгууллагата очирсан да. Үнэхээр зүв байгууллага. Маш олон төрийн бас байгууллагууд гэдэг олон нийтийн байгууллагууд. Тэгэхэд энэ байгууллага одоо хүртэл дэлхийд дээр те 120 оронд тэр шашин шүтлэг одоо тэр дайм байлдаа эсвэл тэр хөгжилтэй хөгжилгүй орон гэж ялахгүйгээр энэ байгууллага ингээд оршин тогтноод байна гэдэг чинь энэ байгууллагад их үнц нь байна гэсэн үг. Анх Скватрин талбайн уртлын том анонсн дээр, билбордн дээр нэг анонс байсан. JCI байгууллагын гишүүд эдгээр байгууллагыг удирддаг гэсэн ийм анонсыг анхаарад гайхаж ирсэн. Скватрин талбай, төв талбай дээр хамгийн том рекламын самбар 6-10 60 метр квадрат байсан санагдчих. Хамгийн том самбар дээр нь бүх одоо амжилттай явж байгаа JCI-ийн залуучуудын компани логог тавиад JCI-ийн JCI-ийн гишүүд эдгээр компани байгууллагуудыг удирддаг гэсэн тийм том логотой тэр бишээ том толгойтой бүх логонуудыг бид нар тэр самбар дээр тусгаж өгөө. Тэрийг 3-4 хоног Улаанбаатарт зүйлдэтэй байж маш олон залуучууд тэрийг хард сонирхож асуудал авалж тэгээд тэрнлөө тэмүүлжсэн л да. Эрг хандлага, эрг өөрчлөлт гэдэг үгийг JCI Монгол байгуулга өмчилж авъя. Нийгэмд JCI Монгол гэхэр юу юм бэ гэхлээр тэр эрг өөрчлөлт, эрг хандлага гэж ярьдаг нөгөө залуучуудын байгуулга мөн бизтэй гэдэг энэ брендинг, энэ маркетингийг л одоо 2011 оноос эхлүүлэхийг зорьсон. Эргээд харахад бол одоо JCI байгуулгыг бас яг энэ өнцгөөс нь хардаг хандлага бас бий болсон байна. Офисын барилгын ажлыг бас эхлүүлж тэр жил чадсан. Гэхдээ энэ бол ганц миний жил дээр бас хийгдэж байгаа ажил биш байна. Энэ анхны ерөнхийлөгчөөс ахвалаад энэ зүйлийг бодсон. Сүүлийн нэг 5-10 ерөнхийлөгч нар бол байнга л өсөж исэн, баг багаар явуулж исэн. Одоо нэг өдөр би офисын барилгатай болъё гээл тэр маань бүтчихээгүй. Тэр бүх хүмүүсийн хүсэл санаачлал за туршлага хийж исэн, ярьж исэн юм нь бөөгнөрөөд 13 онд одоо цаг үеийн юм чи цаг үеийн таарна гэдэг шиг миний жил таарсан юм уу тэгээд ихсэн. Баатар үлгийн ерөнхийлөгчийн жил буюу 2013 онд бас ажил хэрэг болж эхэлсэн. Тэгээд энэ ажлыг мэдээж нэг хүний ажил биш, энэ бол олон жил дараалж одоо бас залгамж халаа нэг аваад явдаг хэрэгжүүлдэг ийм төсөл. Тэгээд мөн одоо би бас их завшаантай буюу энэ 2016 оны төслийг буюу офисын байраа ашиглалтанд оруулахаар одоо ажиллаж байна. За мэдээж 700 гаруй гишүүнтэй энэ одоо байгуулга ажил хэрэгц залуучуудын байгуулгын хувьд мөнгө усах хэлбэр нь бас өргөмц байсан. Бид нэг гишүүн нэг тоосон гэсэн бүх гишүүдийнхээ оролцоог хангахыг хүссэн ийм байдлаар бол мөнгө усаж овсхон байрны одоо нийт 80-90% санхүүжилтийг өнөөдрийн байдлаар босгочоод байна. За мэдээж офисын байранд маань герман стандарт гэжээсээ прогресс салбар байгуулгын одоо 2015 оны ерөнхийлөгч байсан амар төвшин маань бас өндөр оролцоотой байгаа. За офисын байр маань өөрөө JCI Монгол сангийн хамгийн анхны том төсөл байгаа. За энэ төсөл маань өөрөө ашиглалтанд орсноор
дараа жил боёо 2017 онд бол Хаац номхон талаан бүсийн орнуудын чуулгыг Монгол Улсад зохион байгуулалттай холбоотой бэлтгэл ажлын хэсэг одоо бас ажлын байртаа болох юм хамгийн анхны одоо чухал хүлээгдэж байгаа тийм проект төсөл байгаа. Нөгөө дахиж хоёр удаагийн уулзалтанд ороод 17 он гэл 2017 оны Аспаг яг Монгол давна гэдэг төлөвлөгөө бол 2007 онд ер нь бол гарсан. 2007 онд 10 жилийн өмнө. 10 жилийн өмнө бид одоо анхныхаа Mongolian Night гэдэг арга хэмжээг хийчихээд Аспаг дээр ер нь Монгол улсад бид нар монголчууд Аспаг хийвэл хийчих юм байна штэ гэж яриад. Тэгээд ер нь бол Аспагийг хийх үү гэдэг юм мөрөөдлөө бүгдээрээ ярьцгааж байсан. Бид нар 2015 онд Малайзийн Котокинабалу одоо хотод Аз нөгөн талаан бүсийн чуулга уулзалт авах энэ эрхийг бас албан ёсоор баталгаажуулж авсан ийм үйл явдал болсон. Тэгэхээр энэ бол мөрөөдлөө биелүүлэх одоо тэр олон ерөнхийлөгчдийн олон жинсийн гишүүдийн тэр энэ бүсийн хэмжээний томхон арга хэмжээг одоо Монгол улстай зохион байгуулах энэ мөрөөдлийг биелүүлэх одоо тэр тууцыг л хайчилж байгаа юм л даа. Хөгжиж одоо Аз номхон талын бүсийнхэн бас нэгэн хүчирхэг бас байгууллагуудын нэг болсонд бол баяртай байна. Тэгэхээр энэ бол урд удны ерөнхийлөгч нарын хийж бүтээсэн үйл ажиллагаануудын манд зөв үндэс суурин давигдсны үндсэндээ Дисей Монгол байгууллага өнөөдөр ийм хүчирхэг бас ийм залуучуудын нэгдэл болсон байгууллага болж чадсан байна гэж бодож байна. Үндэсний байгууллага нь буюу гишүүдийнхэн чадамж чадах энэ их гол нөлөөлөл өгдөг л дөө. Гишүүдийн тоо олон байх мөн үү? Гишүүдний илүү их одоо боломжтой, чадвартай, чадамжтай байх, өрсөлдөх чадвар нь өндөр байх. Бусад салбарууд дээр болон бусад орны хэмжээнд одоо үзүүлж байгаа нөлөө нь өндөр байх. Хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүд нь илүү их одоо олон нийтийг хамарсан, өргөн хэмжээнд улс дамжсан хэмжээний хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг баг. Гэх мэтлэн энэ нөгөө үндэсний байгууллагын чи өөр юм павер واخхгүй юу? Ер нь бол Аз номхон талын бүс өөрөө жинсийн гишүүнчлийн 60 орчим хувийг хийж байгаа. А үүн дотроо одоо Япон, Солонгос, за Тайван, Гонконг гэдэг үндсэндээ жишээ Монгол улс тэнд одоо эрэмблэгдэж байгаа. Гэтэл энэ өсөж одоо 20-од орн бас байж юм тийм ээ. Тэгэхээр бол би жишээ Монгол өөрөө тийм хүчтэй чадалтай босны л шинж гэж би бодож байгаа. Ер нь бол бид нэр хөгжлөөрөө бол үлэн дээгүүр ёо. Хөгжлийн хурдцаараа дэлхийн жинсийн хэмжээнд ч гэсэн одоо жишээлбэл 120 орны үндэсний ерөнхийлөгч нар суучаад 11 номинацид бүгдээрээ одоо төсөл хөтөлбөрөөр нэр дэвшүүлчээд тэгээд авахгүй сууж явах дөрвийг нь гараал авчна гэдэг бол одоо чансаа л да. Чансааны асуудал. Тэгээд бусад үндэсний гэлгч нар надад бас хэлжис баяр үргэжсэн. Үнэхээр хатаарах чинь аа сайн байм. Жисай Монгол бол одоо тийшин дэлхийн конгресс дээр шүү дээ. Дэлхийн конгресс дээр. Ер нь бол Жисай Монгол хөгжиж байгаа Жисай байгууллагуудын тэргүй гэнэнд хөгжиж байгаа. А тогтцсон олон жилийн туршлагатай бол олон жилийн түүхтэй байгаа Жисай одоо салбар байгууллагуудад бол бид нар төгж очино. Ер нь бол одоо ирээдүйн хөгжлөөр тэгээд бид нар хичээх хэрэгтэй байгаа. Улам л хичээх хэрэгтэй байгаа. Бид нарт хүмүүс итгэж байна. Дэлхийн жисээ, Монголын жисээд итгэж байгаа. Тэгээ энэний тод илэрэл бол бид нар 2017 онд Аспакийг Улаанбаатар хотод зохион байгуулах хүндтэй үүргийг хүлээж авсан байгаа. Жисээ бол миний хувьд нэг талаар бол ихэд залуу насны баяр баясгалан. А нөгөө талд нь бол ихэд ирээдүгэ харсан том хариуцлага. Тэгээ энийг л хослуулж чадсан ихэд юм гайхамшиг гэж хэлмээр байна. JC бол ирч хүч цаг хугацааны хязгаар хамтын үйл ажиллагаа. JC байгууллага бол манлайлагчдыг төрүүлдэг үйлдвэр. Ардчлал хаана байна? Тэнд JC байдаг гэж. Хамтын ажиллагаа. JC бол ерөөсөө боломж. Залуучуудын боломж. JCI байгуул өөр асар гоё өнгөтэй. JCI гэж итгэвч
эмэгтэй залуучуудын байх ёстой амьдралын их сургуул. Үргэлж эерэг үзэл санаа, эерэг өөрчлөлтийг бий болгох гэсэн энэ дисай Монгол байгууллагын нийт төгсөгчд, сенаторуд, үе үеийн ерөнхийлөгчд, гишүүд, дэмжигчд бүтгэл сэтгэл зүтгэл нэгдсэн залуучуудын нэгдэл байдаг. Нэг л мэдсэн 25 жилийн явсан байна. Энэ байгууллагын үүрэг оролцоо өнөө үед хамгийн чухлаар тавигдж байна. Та бүхэн ихлүүлсэн энэ үйл, бидний ихлүүлсэн энэ үйлийг цаашд улам өргөжүүлж дэмжиж одоо улстай нийгэмдээ за мөн одоо гүшүүдтэй ч гэсэн улам хөгжиж явах зорилготой үсэр өгдөө. Баяр хүргэе, бас баярлалаа гэж хэлмээр байна. Энэ байгууллага цагаа цаваа сэтгэлээ зориулж явсан бүх үе үеийн төгсөгчдөд Жисай Монгол байгууллагын 25 жилийн мөн халуун мэндийг хүргэе.